Имплиас бол шууд үнийн өсөлт бол биш юм. Үнийн өсөлтийн хурд шүү дээ, тийм ээ. Эдийн засгийн шинжилгээ хаанд ингэж үздэг. Үнийн өсөлтийн хурд. Тэгэхээр 8.6% имплиас гэдэг чинь бол өнгөрсөн жилийн 12-3% имплиастаар нэмэх нь тийм байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр имплиацыг их басгачлаа, их сайн болчихлоо гэж одоо бид үзээд байх үндэс бол байхгүй. Одоо ард иргэдийнхээ орлого энтэй харьцуулах юм бол энэ бол их том тоо шүү дээ, 8.6 гэж. Тийм учраас энэ инфляци 8.6 за хамгийн сүүлд жахаар 8.6 цаанаар ангилж үзсэн үү? Эрдэлтээр өдөөгцөн гэж. За ханшаар өдөөгцөн байхгүй, тийм ээ. За оны ихэнд ямар байсан сайн мэдэхгүй байна. Зүгээр нийт дүнгээрээ ямар байгаа юм бол. А эрдэлтээр өдөөгцөн 8.6 цаанаар ангилж үзсэн. Нийлүүлэлтээр нь хэд байна? Тий, үнийн өсөлтийн хурд. Одоо хурд бол түрүүнд нь 16% их өндөр байсан бол одоо 8 болоод ингээд буураад явж байгаа. За Монгол банкны бодлогын одоо 24 онд баримтлах үндсэн чиглэл дотор бол бидэд нэг 6 нэмэх хасах 2-ын хурдтай байхад бол Монголын эдийн засгт бол боломж юм байна гэж үздэг. За олон улсууд бол Америк нэгдсэн улсын төв банк бол 2%, Европын холбоо 2% гэж байж байгаа. Ер нь бол инфляц үн бол тодорхой хэмжээний энэ 2% өсөлттэй байхад бол эдийн засгт бол ийрэг нөлөөтэй гэдгээр хардаг. А үн ерөөсөө өсөхгүй байвал одоо дефляцтай улсууд байдаг. Тэдгээр улсуудад бол эдийн засаг цаашаа томрох боломжгүй гэдгээрээ бас юм сөрөг талаас нь харж байгаа. Тэгэхээр мэдээж 6%, 8% гэдэг бол бас тийм бас өндөр хөгжилтэй улсуудтай харьцуулахад бол өндөр тоо. Яг яванда тийшээ оруулаа гэдгээр чиглэлт байгаа. Ер нь бол инфляцийн өнөөдрийн 8.6% бол энэ дотор эрэлтийн шинж бол одоохондоо байхгүй гэж харж байгаа. А хэрвээ цаашаа өсөх юм бол эрэлтийн шинж ханаас гарч ирэх гэвэл саяны төсөвт хэлээд цалин орлого одоо нэмэгдээд явж байгаа. Энэ нь өөрө худалдан авахыг одоо цааш нь дэмжиж нэлээ өөх одоо хөөргөн тэр утгаараа үн өсвөл одоо эрэлтийн шинжтэй нөлөө орж ирч байна гэдэг. Бидний хувьд бол яг одоохондоо бол тэр нөлөө нь орж ирэхгүй байх гэж харж байгаа. 24 оны эхний хагасруул энэ нөлөө орж ирэх болов уу гэж бас тийм төсөл таамаглал хийгээ явж байгаа. За тэгээд ирэх онд бол 6-8% дээр оруулах боломжтой гэж харж байгаа. Яг бол угаасаа мөнгөний бодлого хатуу бодлого явж байгаа. Бодлогын хөв өндөр байгаа. За тэр утгаараа бол нөгөө эдийн засгийн эргэлдэх мөнгөний өөрө хомсдолтой. Ялангуяа одоо аж ахуй нэгжүүд бол зээл олдохгүй байна. Энэ эдийн засгт мөнгө байхгүй байна гэж ярьж байгаа нь хатуу бодлогын нөлөө байна л гэж харж байгаа. Гэхдээ инфляци одоо энэ өөрөө зорилттой түвшинд оруулж ийж биднес мөнгөний бодлогын одоо төлөвийг зөөлрүүлэх үү гэдэг дээр бол дараагийн бодлогын шийдвэр гаргах гэж байгаа. А төрүүчийн оюун чимэг гүшүүний асуултанд одоо яг сая бас Батмөр гүшүүний асуултаа адилхан асуулт байгаа учраас одоо яаж инфляцийг докторч болох уу, яаж үнийг докторт ойлгох вэ гэхээр мэдээж өрсөлдөөн чухал. Тэгэхээр нэгэнт хүнсний ногооны хангамж нь өөрөө 100% биш, 85% байна гэдэг маань өшөө үлдсэн 15% импортоос л авахаас өөр замгүй шүү. Тэгж 100% амтна. Хэрвээ хомсдолтой байх юм бол үн цаашаа яваал байх. Өөрөө хомсдолтой байна гэдгээр. Тэр утгаараа бол би импортон дээр бол татвар тавих нь бол эргэл үн өс. Манай энэ инфляцийн чинь дотор нь задлаад үзэхээр хүнсний бүтээгдэхүүн 13.3% өссөн байна, тийм ээ. Нөгөө дотор байр маар гэт ингээд тэр хүмүүсийн хэрэгцээний энэ юмнууд чинь бас нэг 16% өссөн. Боловсролынх нь бас 10% өссөн ингээд. Хүний яг гол хэрэгцээний зөвлөлд манд ингэж өсөөд байгаа байхгүй. Тий, одоо оны ихнээс өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад мөнгөний нийлэлт 23% өссөн байгаа. За 23% өсөхөд бол ингээд мөнгөний нийлэлт мөнгө одоо эдийн засгт мөнгөний хэмжээ өссөн гэдгээрээ ерөнхийдөө хүмүүс бол ерөнхийдөө хардаг. За мөнгөний нийлэлт M2 маань өөрөө хоёр хэсгээс бүрдэж байгаа. Нэг нь дотоод актив, нөгөөх нь гадаад актив гэдэг. Тэгэхээр дотоод актив бол өөрөө нөгөө зээл байгаа. А гадаад актив гэдэг бол Монгол улсын валютын нөөц. Тэгэхээр Монгол улсын валютын нөөц өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол 28% өссөн. Одоо ингээд өнөөдөр валютын нөөцийн хэмжээ 4.2 тэрбум доллар төрсөн байна. Тэгэхээр ер нь бол 28% өссөн гэдэг маань мөнгөний нийлүүлэлт бол өөрөө нөөцийн өсөлт төрөл өссөн гэж тайлбарлагдаж байна. Тэгээд тэр утгаараа бол ерөөдөө мөнгө эдийн засаг руу тийм нийлүүлэгдээгүй. Харин ч дотоод төгрөгийн нийлүүлэлт нь бол багассан юм шиг энэ 4.6. Тэгээд инфляци бол өөрөө 8.6% гээд 11 сарын байдлаар гарсан. Зүгээр би танд яг үндэсний статистикийн хорооны гаргасан яг бүтцээр нэгэ тайлбарлах юм бол 8.6% дотор импортын бараа, хүнсний бүс импортын бараа нь 2.7%. А импортын хүнс нь 0.3%. За мах
анхнаас бусад дотоодын хүнс гэдэг байгаа. Гурил гурилан бүтээгдэхүүн жишээлбэл 2.1%. За үйлчилгээ 1.4%, махан бүтээгдэхүүн 1.2% гэд ингээд задраад явж байгаа. Тэгэхээр бол энэ дотор бол хамгийн том одоо 30% таа хэсэг нь бол тэр 2.7% буюу импортын одоо бараа хүнсний бас бараа бүтээгдэхүүн байна. Тэгэхээр бол ер нь бол инфляц бол өөрөө нийлүүлэлтийн шинжтэй л явж байгаа. Төгрөгийн эрэлтийн талаасаа мөнгө нь өөрөө ихтчихэд их мөнгө байгаа учраас юм аваад байгаа биш. Зүгээр цаанаас нь нийлүүлэлт байгаа. Яг хуу цаашдаа инфляц өөрөө яах вэ гэдэг дээр бид хэд бас хараад байгаа. Ер нь бол яг ковид эхлээд ялангуяа геополитикийн хурцнул нөхцөл байдал яг нөгөө Орос Украиний дайнтай холбогдуулаад контейнерийн үнэ бол асар их өсөжсэн. Тухайн үед яг ковидын үнэ бол нэг контейнер бол одоо 20 тонны контейнер бол нэг 2000 Ирээнэс Улаанбаатар хүртэл 2000 доллар байсан бол шууд 12000 доллар болтлоо 6 дахь өсөд. За яг тэр а энэ үнэ өөрөө одоо эргээд 2000 руу ирээд яг хуучин ковидын өмнөх нөхцөл үүссэн учраас бол одоо тэрээр дамжиж инфляцид орох нөлөө бараг байхгүй болсон гэж ойлгож байна. А өшөө энэ 8.6% инфляцийн өшөө нэг бараг 40% нь хүнсний дотоодын хүнсний бүтээгдэхүүн байгаа. Мах байна, гурил байна, сүү байгаа, хүнсний ногоо байгаа. Тэгэхээр эдгээр бүтээгдэхүүн дээр хэрвээ доктортой байдал бий болох юм бол инфляц цаашаа бас өсөхгүй байх боломжтой гэж хэлдэг багны зүгээс.